Цогцнуудаа аваад энэ явлаа. Яагаад вүлээ хүүхдүүдээ? Ачаа аваарай гэж юу? Хай. Өнөөдөр манай багийнхаа уулзалттай. Одоо би өөрийнхөө үндсэн ажлаасаа гараад мама тариалгаа офис руу явж байна. Энд дээр бүгдээрээ багцгаа. Supernatural. I get goosebumps every time you call. Got me running through my fantasy. Хай. Сайн уу? Сайн уу? Үе. Хараад бүр сайн биш. Oh, it's a good day. I'm your genie, baby. өнөөдөр зөвхөн чиний birthday. Нүдэ анаад make a wish, yeah. Oh, it's a good day. I'm your genie, baby. Baby, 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 fuck all the problems. Wow, өнөөдөр хүснэх нь би магадгүй pole dance 3 2 1 миний зөв зөв. Санхүүгийн уулзалтаараа төвшин гэрлэгчтэй нэг уулзсан. За, өдрийн мэнд. Би энэ Мамед агентлагт 20 оны 9 сараас хойш ажиллаж байгаа. За, тэгээд би Сэлэнгэ багийн гишүүн. Одоо гадаад харилцааны салбарт ажиллаж байгаа. Бас би нэг гээд ер нь бол би энэ багийн нүр царай бамаа. Давхар ажилтай, тэгээд ажлынхаа хажуугаар яг хуу би инээлдэл ярьдгийн багийнхантайгаа, энэ бол халтурны ажил. Давхар ажиллаж байгаа болохоор яг үндсэн ажил биш. Гэхдээ айгүй их боломж байдаг. Тэгээ багийнхантайгаа өнөөдөр ингээд бичлэн уулзаад маш их баяртай байна. Машина засуулсан уу? Засуулчлаа. Оо, сайн биш. А, хурдан байна тий. Гаг хурдан юм байна. Йоо, цэгүй ингэж амьдар нь хаах. Тэр чинь хамтаа ажиллаад Бодож байгаа шүү дээ. би чи 19 оны 5 сар, 20 оны 5 сар, 21 он бараг 2 жил болж штэ. Уг нь одоо тийм. Хэдэн онд болсон бэ гэдэгтэй. 19 оны 5 сард би анх яг сертификат гардаж явчихсан. Анхан шат 14, дунд шат 7. Би чинь анхан шатныг, дунд шатныг, за дөрвсөн шатныг гэх юм уу? Сайн явж ирсэн үү? Сайн явж ирсэн. Йоо. За. Уулзах гал зүгээр. Уулзах гэсээр байгаа л ирлээ шүү дээ. Сайн уу? Хүлээгээл ирсэн. Ийм том залуу хүлээж авах чинь. Багаараа уулзж байгаа, анх удаа уулзж байгаа сэтгэл ямар байна? Ер нь л айгу гоё. За, ингээ бүгдээрээ багийнхаа уулыг анх удаа бижилж уулзаад офис дээр ирсэн чинь бүгдээр нь ирсэн баярлалаа. Баярлалаа. Гоё байна. Анх удаага уулзж байгаа гэхэд. Тэгээ сая намайг нэгдүгээр сарын фондныхаа зөвшөөрсөн юм бол манай нэг багийнхны уулз. Ингээд нэг тойгоороо ингээд ирж уулздаг. Танаа багч баг уулзсан. Тэгээ ментортойгоо тааралж байна. Тийм дээ. Тийм том Ерөнхий багсад бид нар шүү дээ. Эдний цаг яваарай, бид нар чи ажиллаж байгаа шүү дээ. Эднэр хол гэвэл утгаас арга байхгүй тий. Тийм, эднэр хол гэвэл хоол арга. Цайны цаг яваарай, эдний цаг яваарай л юм биш үү. За за. Амар гоё юм хийж байгаа шиг үү. Тэгээ бүгд тэр зүгээр л ингээл сая жишээлбэл ингээл өмнө гоёос яриад уулзаа хоёр хоёр жил нэг ажиллачаад одоо уулзч юм уу гэдэг чинь бүр амар cool байгаа байхгүй. Бид нар чинь бүр шат өөр юм. Чи хаарч байхгүй зү. Тийм. Шат өөр юм бүр ингээд туршаад амжилтаа явуулж байгаа. Тэгээд Зундаа ирээдүй бас гоё байгаа тий. Манай нас шиг нийлээд 2 жил явахтаа зөндөө хамтан ажиллаа. Ажиллаа ингээд том том хүмүүс Ажлууд яагаад гарцсан хүмүүс Харин тийм. Өнөөдөр ингэ тэрвэлдэж байгаа тий. Гэтэ хэзээ хязаа нэгчдээс шиг ингэ болж байгаа. Тэгээ саяхан манай нэг хөгжүүлсэн ажил дээр жишээ нь одоо захиалагч нь Америкт байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө багийнх нь хүн нэг нь Америкт, нэг нь Чехад, нэг нь Германд, нэг нь Хөвсгөл, Улаанбаатарт хоёр. Тэгээд тэд нар Америкийн зах зээл дээр нэг брэнд хөгжүүлж байгаа нийлээ. Намайг баярлалаа гэж хэлье. Тэгээд нэг сар хүрсэн пэйжүүд хэлж өгсөн. Тэгээд одоо энийг энэ офис дээрээс өгөөд ирж авах маш баяртай байна. Сайн байна уу? Багийн ахлах Сэлэнгэ байна. Би нөхөр дөрөв хүүхдийн хамт амьдардаг. Мамын дагаж 21 оны 5 сараас хойш ажиллаж эхэлж байгаа. За, багийн ахлах болоод 3 дахь сартай ажиллаж байна. За, би бизнес салбарт ажилладаг. Бизнес салбарт манай төсөл болон судалгаа, төрөл бүрийн судалгаа хийгддэг, мөн маркетинг аутсорсинг үйлчлэгийг хийгддэг байгаа. За, би салбар дээр одоогийн байдлаар маркетинг аутсорсинг үйлчлэгэн дээр ажиллаж байгаа. За, мөн борлуулалтын албанаас ажилладаг байгаа. Одоо борлуулалтын албан агентлагийнхаа одоо үйлчлэгээндээ сурталчлан, харилцагчдад танилцуулан борлуулалт хийдэг байгаа. За, манай баг нийтдээ 7 гишүүнтэй. 7 гишүүд маань одоо хоёр хоёроор өөр өөр салбарт ажилладаг. Одоо ер нь багийнхаа гишүүдийг өөр өөр салбарт чадамжуулж одоо төрөл бүрийн чадвартай хүмүүсээр бүрэлдүүлэхийг илүү зорж байгаа. Тийм ч учраас одоо гишүүд маань өөр өөрсдийнхөө сонирхлоор тухайн сар бүрдээ салбараа солион ажиллах боломж бодолцоо бүрдүүлж өгдөг байгаа. За, манайхан ингээд багаараа 7 хоног болох тогтмол ингээд онлайн уулздаг байгаа. За, энэ удаагийн уулзалтан дээр манай айгүй онцлог болсон. Учир нь манай нэг гишүүн маань орон нутгаас ирж зорин ирсэн байгаа. Тийм учраас бид нар офис дээрээ биетээр бүгдээрээ уулзж байгаа. За, яг одоо ингээд бүгдээрээ багийн гишүүдтэйгээ уулзж байгаа. За, сайн байна уу? Намайг Цэрэн гэдэг. Би Өмнөд аймгийн Баян овоос бас агентлагтаа ажилладаг байгаа. Анх 2019 оны 5 сард агентлагтаа нэгдэжсэн. Тэгээд өнөөдрийн хувьд болохоор анх удаага төв офис дээрээ ирээд багийнхантайгаа одоо анх удаага битээр уулзаад багийнхаа хурлаа хийгээд хоорондоо халуун хотын яриа өрнүүлээд байж байна. Тэгэхээр одоо сайхан таатай байна. Хэдий ингээд холоос ажилладаг ч гэсэн одоо нэг офис сууж хамт ажилладаггүй ч гэсэн уулзахад л одоо нэг нэгнтэйгээ аль хэдий одоо танил дотн нэгч дүүс найз нөхөд болсон юм шиг тийм мэдрэмж төрж байна. Сайн байна уу? Төвшин болор байна. Сэлэнг багийн гишүүн дижитал салбарт харьяалагдаж ажиллаж байгаа. Манай дижитал салбар нь үндсэн дөрвөн төрлийн үйлчилгээ үзүүлдэг. Вебсайт угсрах болон чатбот угсрах үйлчилгээ. Мөн Facebook тохиргоо болон HubSpot CRM нэвтрүүлэх үйлчилгээнүүдийг үзүүлдэг байгаа. Миний хувьд одоогоор салбар дээрээ Facebook тохиргоо болон аккаунт тохиргооны ажил дээр байгаа. Манай баг нэмлийн пэйж хөгжүүлэлтэн дээр ажиллаж байгаа. Мамад агентлагийн гишүүн Даваадлан байна. Мамад агентлагийн гишүүн Төвшин гэрлээ. Би бол нэгтлэн бодогч мэргэжилтэй 2019 оны 5 сараас эхлэн агентлагт ажиллаж байгаа. Би эдийн засагч нэгтлэн бодогч мэргэжилтэй 2021 оны 5 сараас эхлээд агентлагын гишүүн болж ажиллаж байна. Битээр Сэлэнгэ багийн гишүүд болон санхүү салбартаа хамтран ажилладаг байгаа. За, би та бүхэндээ санхүү салбарынхаа үйлчилгээний төрлүүдийг танилцуулъя. Санхүү салбар нь болохоор 1 сарын үйлчилгээ буюу 1 сарын багц, 3 сарын үйлчилгээ буюу улирлын багц, 6 сарын үйлчилгээ буюу хагас жилийн багц болон Гээд нэгтэн бодогчийн үйлчилгээ. Тэгээд мөн сургалтын багц, нэмэлт багц гэсэн үйлчилгээнүүдийг үзүүлдэг байгаа. Нэмэлт багц нь үйлчлүүлэгчтэй ярилцаж ямар санхүүгийн хэрэгцээтэй байхаас нь хамааран хийгддэг багц байгаа. Сургалтын багц маань болохоор захиалагч байгууллагын удирдлага болон нэгтлэн бодогчид нь санхүүгийн тайлан гаргах үйл явцад нь зааварчилгаа үйлчилгээ байгаа. За, баярлалаа. Би түрүү өөр дахин нэг юм ярьчихсан гэл ярьчихсан юм Юу ярих гэж байна нэлээд байсан. Тэгээ сайн мэцгэнэ үү? Би өглөө оройд хүүхдээ авч ажилтай. Тэгээ цэцэрлэгээс нь аваад ярьж явнаа. Нар тангараа. Сайн уу? Сайн уу? Ингээл гацаад байна. Болохгүй бол айгүй муухай харагдаж байна тий. Гараа ингэ сандраад байгаа байхгүй.